자, 납치 아저씨인데 석가 아저씨인데 너무 취해 홍문이 너무 취해 아픈 그런 홍문이 홍문 넘은 바위 그런 정성문이 바위 그런 홍문이 짜삭 쳐줘 홍문이 짜삭 바위 그런 그러면 그걸 쉬워 자, 작은 독지 지금 짓지마 마트 중에 받은 나가도 담보원 건버도 이제 간다니 니수 이제 밑 님받은 남자 야고슨 복지 바비탈기 니트 모라슨 아름 복지 다리 휴스다 마트 중에 받은 담아 이치 밑에 띵띵 척 턱스 박실로가 담보 건버 안가투가리 이틀 차긴 힘든 거 이렇게 짓는 거 하이프 위트 두기 엄거 삭진 거 아유다 사츠 나올 수 있나? 닝 이제 갔을 때 닝 대충 알아봤을 때. 자 야구선 복대 닝 돌선 아름 복대 히 박시다 야구들과 안카투아르 복 안카투아르 이틀 아침 때 자기는 어떤 거 있어? 야구들도 그런지 뭐 뭐가 좀 뛰었지. 자 민가 이제 나네 민가 다음 버릇이 내두한테 있지 자름 내리 내린 다시 어떻게 어쩌고 생긴 것 같아 어떻게 합숙도 생긴 것 같아 어이도 어쩌고 생긴 것 같아 내두한테 어쩌고 내린 담요 샤프 두고 그냥 어쩌고 남은 승 열승 열승이 동그 슈틀죠. 세우 그치는 거는 슈트는 나 슈트로 자고 있었을 때, 아니 후크티 이름이 다들들 가마를 누구 여쭤보지? 대만 장을 따로 명하지 그치? 돌진 이렇게 메리티 오면 되고, 메리티 오면 눈이 되고 오면 되고에 잡수 와도 그치? 지혜도 그때는 주로 장수 그치? 그치 그치 때? 이때는 그치 그치 때 지혜도 зөрүүцэн цангаар үдэж хүчүүхэн төдэ дээвэрч ан ядварч байгаа хэсний бодлоо бас номлон асуудалтай шат үүнийг за зарим нэг нэр тамьянуудыг утгыг нь ойлгуулахын тухайд энд нь тавьсан бичсэн зүйл маань бол үнэндээ бол 10 настай нялхс хүүхдийн ярьж байгаа үг яриач хоорондоо нэг барилдах холбоо хомс боловч тийм хомс тийм юм учраас мэрэгдийн өмнө нүдэн дэлгэж тавих ячмаар тийм загсгүй зүйл болооч миний зөрүү цан хатлаад энийг бичлээ гэж хэлсэн тийм үү номод явж байна шүү дээ чойла багчиг шатсан битгий бороо номонд багчиг авьяас шүү дээ авьяас а шатсан гэж нүмөө гэж өчүүхэн гэсэн үг өндөр хангалуулсан гэж номын нөөц авьяас өчүүхэн гэдэг юм хангалуулсан оюун тодорхой юу гэсэн шүү дээ сэргэлэн цаваа бантан гол гэсэн залуу хүмүүс чэмэн сэглэм гэж захаар гэдэг юм үгээр гэж тийм үү. Чэмаа гэдэг бол ерөөсө илгээлт бэлэг гэсэн юм утгатай л. Чэмаа гэжтэй. Аа нэг жиява гэж бэлэг гэж хэлдэг шүү дээ бас. Эсвэл зон гэдэг ч юм уу илгээлт юм. Чэзон гэж болохоор. Захаар гэдэг юм үгээр гэж дамжуулан гэсэн үг сэглэм наа тийм. Шингүл төвжив гэж байна. Сануулан одоо дуртай. Энэ бол шингүлдэв ба гэдэг чинь ер нь бол юу гэсэн үг шүү дээ. Уриалах гэсэн үг шүү дээ. Шингүлдэв. Шингүлдэв чи гэж байна. Одоо сануулан дуртах суга нимлам эсрэлж гэж. Зүрхэндээ үс эс холивч тийм нийлүүлвч. Найруулвч гэсэн болно. Сэтгэл зүрхэндээ эс найруулвч. Нима бүлгийн тасуу даваалагч. Өдөр өнжилхийн арга болгон чихэн цартайлах гэж тийм үү. Сонсолтоо сонсороо гэж тийм үү. Ямар ч байсан ингэсэн л үгүй шүү дээ. Номонд бол одоо их дуртай өөрхөн авьяастай тийм үү? Тийм одоо шинэ саруулхан сайхан ухаантай хүмүүс сайхан захиа бэлэг болгож энүүгээрээ дамжуулж та нарт юу яа гэж шүү дээ. Сайн сун ном сураарай гэж одоо сургаалаар сануулж байгаа юм даа. Гэтэ миний үгийг зүрхэндээ шингээж авахгүй ч гэсэн яах уу бас гой гангүй үгийн одоо өдөр өнгөрүүлэх хаа гэж чихээс хатаа сонсоно гэж байна. Ягаад тэр энэ бол сайхан бүгдээ бас
이거 하시대. 소가주대. 나도 저거를 야마스는 게 니세면 라마도 그래서 나도 이게 어떤 이스니 사이트 이스토르딘 사이트 챔블 야마스가 이득대 회의가니 부르네 자고 우즈지. 야숨 그득 친 야마숨 그득 친 야호. 앵글 덩글 덩글 болгож 도타가고 그랬어. 근데 부르는 거 우즈 우즈 그 수가. 하심이 뭐 2 내린 거죠. 도타고 그 우즈. 자, 이스트 색도 이득대 회의가니 부르네 자고 우즈지. 희식 бус амтны гэжтэй бүрэн олон амтны гэсэн үг дава тамжид гэсэн үг. Ахмаг амтныг олон амтныг бол би яасан. Номхоролон зассан гэж зассан тухайс захаа зассан. Дадаа төвийн омбо гэж байна. Тэм өдгөө тэрхүү төвийн омбо төвийн чадагчийн одоо шалжин гэдэн цав орлооч гэсэн үг л дээ. Бодит одоо багшулсан. Багш бэ. Дамчи амны дэстэй үз. Дээдний номын суу хөхүүлэн дайваа гэдэж одоо төлжүүлэн зохиогоо гэж. Эрцэгт бол иридийн хувьд олон амьтныг намхруулан зохиосон мурхан багш маань өдгөө бидний буйны садан багш болсон болж орж ирээд дээдний удаа номын сайн сүүгээр хөхүүлэн биднийг тэжээв гэж байна шүү дээ, тийм ээ. Дэснаа гэж чинь тийм учраас жавсу хэрвэр ойс гэж ярьж. Аврал дор пэр гэдэг бол гоо чадвар гэж үгний хуучин юм биш үү? Гоо чад гэдэг бол ерөөсөө тооцогдох гэсэн үг. Аврал дор лавтай, лав зэрэг их зөвстэй гэж байна. Ойс үчээ их зөвстэй. Шишин дэ гэж байна. Авирлунгой бөгөөд дэ, авир зөвлөн гэж дэ. Дэ гэдэг бол усгал зөвлөн. Баг доваа гэдэг нь болох терэ сэтгэл зөвстэй. Игрон пантоуд нүтэнд дулаан гэж байна. Игэр онц сэтгэл дулаан. Чойжин броньод гэж те, номын амтыг мэдгч гэж. Амтыг мэдгч нам гэж. Намыг жотэй бүрхэж. Жотэй гэдэг нь живо гэсэн үг нэ. Зулаа тоорц те. Зулаа гэдэг нь дээр. Тэм учраас энэ бухан багшийн одоо орлооч учраас аврал дун зөвстэй юм аа. Амьдлангоо бас зөвлөхөн, усан зөвлөхөн сэтгэл зөвстэй. Номын амтыг үнэхээр мэдгч багшиг бол ариугаа гүмтлэн багш чүтэрэл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Мага цанид төгсөн багшиг мэдэх хэрэгтэй гэсэн үг. Үндээр бол цаашаа гансан дүзэр түн шиг юм аас бол аль нэг номсон бүхнийг аршаан болгон уугтун хилээр бүрдүүлэх юм гэж тийм үү. Далжир давлаг онгис товж яваа гэж чөлөө уучлалыг сайн зөвлөнг ихээр олсон хүмээс нь палможийн аваач гэдэг үг бол палможи ихэнх цэн хүмүүний чихний араа шууг салхинд болсон гэж тийм үү. Наажул хавурсан чихний арын салхи дотор оцсон гэж тийм. Шууг нь оцсон. Нэдэ шин дүү мадуудагийн зүйл энэ орон маш их үнэн байхын ёсыг турбаны гэсэн дээр хийжээ. Чадагч гагцгүй бохны зарилдаар сарилгад гарснаас үзэж сэтгэл идэх нь хэрэгтэй шүү гэж тийм. Өдөө очилтыг ма сайн золоо гэсэн азар нэг олсон гэдэг үгийг олсон шүү энэ чинь ховор гэдэг үг нь ихэнх хүмүүс тоодохгүй бидний чихний араа шууг салхитай адилхан өнгөрдөг гэж байна. Энэ бол үнэнхүү бодит байдал болсон учраас бурхан багшийн зэрэгт сэтгэл идэвхтэй хэрэгтэй гэсэн. Саанзан чогдөг чүүдэг хөвчөстэй сүмбэр уулыг жинлүүрдэн өргөж сүн далайг ооч уур гэж тийм ямдах юм. Ооч нь сорох гэж тийм. Нинсэн гомдоо чалан давсаг гэж. Өдөр шөнийн ихтгэл наран сарны цанчлан дилдгэн байвч гэж тийм. Цан хингэрмэд, цан сэлэнмэд дилдгэн гэж байна. Нар сарыг болж байгаа тийм. Садмын жиус мадж яцсан дөө гэж. Шалгадаг их төрлөлтөн бол шинжилгүйгээр дэви хэрэггүй шалчаа үгүй дандуу буюу шариан гэж байна. Шариан. Хизээд ашид зарилдаг үгүй юм гэж. Ер нь бол байхгүй юм байж болно. Гэвчих шалгадаг төрлөлтөн ховтой хэлнэ гэж хэзээ ч байхгүй гэдэг нь батлаж шин тийм ээ. Одоо газар дэлхийг өргүүлээд усан хангыг ерөөсөө ууж хөдлөл ярьж болно. Гэвчээ юм хэмжээтэй гэж шин тийм ээ. Тийм утгатай гэж байна. За, Лавис Брэнэс сүг коджурчин намаа жонсо когий гэдэг байна. Дээвэр бүрдийн юмр бадар гэдэг. Эе нэм намаа бадар гэж шин. За, жавар салхин дээрээ одоо
хөл гар нь бол хөшөвч гисэн. Багшийг задрахын цагт бол төргнээ дээш босох хэрэгтэй гэж. Маш их хүндэтгэхүй сэтгэлээр шамдан хичээгээр хичээвс. Түүний боловсрол нь мэрэгэн ихний суудлыг болно. Суудлыг болох болно гэж. За, жавар салхинд бол бээрээ гар хөл нь хөдөөгөр хөшөвч гисэн. Багш хөдөөгөр задрахгүй бол гог гэдэг бол төргөн гэсэн үгтэй. Гэр гэдэг нь өөдөө юм удаасаа дээвэр бүрдээ гэдэг нь бол маш их хүндлэг хэрэгтэй гэж байна. Шамдгаас түүний боловсролоор дөрөлтийн их туу юу мэрэгдэн үүдийг олно гэж байна. Жүгмийн славийн шивма цагдам юм гэж байна. Ургасаар одоо сүлжсэн арагтай эдийгэр жигд сайн бат болсон боловч а тунгалаг сайхан ус ул тэнд тогтохгүйгээр муу тэр бүхэн наалдахын ялбар өгдөг. Атаат найдангүй сэтгэл амгтэн сэтгэлийн амгтны сэтгэл үндсэнд багшийн эрдэм чуулгүй гэмэн тогтох ялбар гэж. Эрдэмд сайн хүмүүн тэсгэлдэг сэтгэлээр зөрөлгүйгээр суудлаас өөд босож өөд залах гэж байна. Өөд залах ярц үед энэ цүй гэдэг бол энэ хоол унд гэсэн юм байна. Хоол унд өгч тавиглан тахилтайх гэсэн үг. Сервишвис нэра гэдэг бол биеэр одоо хүндлэн залах гэсэн үг. Сервишвис нэ баясах юм бол юмдан гаргаж үү. Эрдэмэн түүнээс хандах болно гэж. Давгийн дурса дэлхэн данжирм аржил дүнгийн даваа бодог биш. Ягын гендер нярын гэдэгээр чойжийн дээсэн хүлэг тамидог гэж. За энэ дагийн бисаруд бол шавар одоо хөөмөл гэсэн үг тийм дэргүү гэдэг чинь дэрма тийм хөөмөл гэсэн үг шүү дээ. Дэлэн банжирм гэж асуусны асуусанд хариулдаг буюу гэж. Аржил дүнгийн сбоо даадаг нис гэж. А омгийн хийгээр ходоод нь хий дүүрээ гэсэн үг тийм боо таг бодож. Эд дүүснээр ягын жиндэр нярын мэдээл байдаг. Ядгийн гэдэг чинь бол яг хөгшин сандлагийн тийм хөгшин сандлагийн хүзүү мэд хөшсөн шилэн хөшсөн хүмүүс дүндөр номын өнөр төдий өнөртөж хам мэддэг тус эс бүрнэ гэж дээснаа гэж тийм учраас кендэг чамда пава надагч дээснаа тийм учраас амг бардмыг бол хэрэнд нь болгоос тэр чухтай байна гэж аньсын чухал байна. Цэгийн бүрийн жавцан чогшиж ирсэн лажаа жавна чойд нэгнийг локур жавнал даварч ирвэн чи эдний чойд нь панцун хаавардаг орч. Цэгийн бүрийн гэж юм те үгийн одоо бүрийн чадваа гэдэг чинь үг ялгах төдий болон мэдлэр санаа сэтгэл амар бас чойд нэгнийг бас сэтгэл болон ном хоёр рокур жавнал гэж байна. А ар нурууг нь зөрүүлсэн гэж тэ зөрүүлэн ар нуруугаар зөрүүлэн хүүр үүрдэг мэд үүрсэн мэд болохын тулд гэж тэ эдний чойдон хонсон хоол сэтгэлийг болоод намтай янагс чанагш учруулах хэрэгтэй гэж байна. Чойжин дүмбис доор үдэх гэж гэж номон бодолч бас хичээнгүй сэтгэл өсвөлдө дүмба зөндөй ойрч байгаа зөмба зөндөй доор үдэх гоо гэдэг чинь чулуу яс хоёр тулах хэрэгтэй гэдэг нь эцлэн шийдэх хэрэгтэй гэж байна. Эцэст нь хүртэл сайн судлах хэрэгтэй. Нёглэн Сормес Даасүд Дэмбатар нёг гэдэг чинь балчир хүүхэд тийм үү? Ялхас балчир хүүхэд хуруугаар сарны дүрсийг үзүүлсэн мэт зөвзөө замлаа налмаа нутан надж. Долоовор хурууны үзүүр төдийгөөс налмаа бат чухмыг ис үзвэс. Ис үзэх юм бол үзэхгүй боломж тийм. Даршаа шидний нам гэж ядсан. Ариутгын шийдсний тоонд ихэнх тоолдог юм байна. Уг төдий судлаад утгыг нь мэдхгүй тэндээ сэтгэл ханж ивэл энэ жинхэнэ ном болон сэтгэл хоёр чинь нөгөө хүүрийг буруу харуулж үүдэхтэй адилхан болно гэсэн үг шүү дээ. Хоёр тийш харуулж учраас сэтгэлээ номтойгоо сайхан учруулж өгөх хэрэгтэй гэдэг юм аа гэж. Аа тэр учруулах номоо ч гэсэн хичээнгүй сэтгэлээр доор үдг гэдэг чинь нэг зовлон үзэж юу яа гэсэн үг л дээ. Ярэсээ ямар ч бэрхшээл зовлон байсан тэрийг даван тоон үзэх хэрэгтэй. Хадуулжтайгаар үзэх хэрэгтэй. Тэрнээс биш одоо
ингээ нэг наадлын яхан юмнаас биш. Ньоглаа сормист асуудал болдог. Жишээлбэл нялхас үүгдэд хуруугаар сарын бүсийг заах дээр хурууны үзэр хараад байдаг гэж тийм. Тэрнээс сарыг олж хардгуутай адилхан. А мэрэгд хүн гэдэг бол ерөөс ариутхан шийдж тэрийг гүйцээсэн гэсэн тэр хүмүүсийн тоон суудалд няаж багтгүйлээ гэсэн. Голбаа шинжийн галсан дүгзэнч чойлоо намжинч үж юмсэн. Шивдүү шүгийн зам би лоолж дамби надлаа чүгнэс сэртүү ойсгч. За тэр эрсэл тэрсэлсэн босдын хариуг чадхтдгийг чойлоо намжинч үж гэж номыг дотроо багтаасан хинэ нэм мэт мацал гэж тэ. Амаг шихэвгүй. Шивдүү шивгийн зам би лоолж ийсэн. Нягтлан сайтар шинжилдэг гэсэн үг тэ. Наривчилдэг а замба гэдэг чинь юу гэсэн үг вэ? А цэцэн сайхан оюуны хүчээр гэсэн үг. Цэцэн оюуны хүчээр дамби надлаа чүгнэс шашны ансын дор бол эндүүгээр гадс тэлэх хэрэгтэй гэж байна. Аран шин жилдүү дагжиж самжиж ирс лодер завтай оожил мандын чан гэж. А бэй багтах гэж байгаа. Өөр юм багтах жилгүү гэдэг гөрмөл урц гэр майхан агуй гэж болно тийм. Энд тагчэр гэж тийм. А бием багтах агуйд шаврнаа чөхөл хориод лоодер гэж жил өмжүүлэн гэж тийм. Завтай гэж. Завтай гэдэг нь болоод шивэн шившин тоолох, тоолж, тоолох, тоолсоор ломон ожил мандын жан гэж тийм үү. Альчаалыг олон таш өгөх гэж тийм. Их зовж зүдэрсэн ч гэсэн шийж чууйн лоодер маргаадэр сэтгэл үндсэн усны чулуу тосны үзээ гэж шүү дээ. Мэт жонгор үйцээ гэж байна. Хөшүүн үлдэхин цагт номон дор ташаархын гэм хээ гэж байна. Аюул гэж шүү дээ. Мянхаа гэж аюул гэсэн үг тийм. Тэгээд дээр бол юу гэсэн үг вэ? Эрслэн асуусан хүний өөдөөс хариултлан чаддаг тийм самбаа гэдэг нь номыг бүгдийг мэдсэн гэж тийм өөрийгөө бодоо гэж шүү дээ. Машинарийн шинжиж мэддэг цэцэн их оюуны хүчээр шашны анис чухам юу вэ? Үндсэн утга юу вэ? Тэрийг эндүрлгүй тэрнээр гац тавьж авах гэсэн үг шүү дээ. Гацаа гэж явах хэрэгтэй. Хадаас утга хэрэгтэй гэсэн үг. Зарим нь бол дэслгаачд яадаггүй өөрийнхөө бий багтдагтүүдийн урц майхан дотор юм уу хад агуй дотор шаврнааж хүний хөл харчаад бүр жил тойруулан олон жил өнгөрүүлнэ гэсэн үг. Лоо дарваа гэдэг чинь. Тэгээд тань шившиж суудаг. Тэрний юм хатуужлыг бэр хатуужлыг туулдаг боловч үнэндээ сэтгэл үндсэн нөгөө усны чулуу тосны үзэтэй адилхан маш хөчүүн болж үлдсэн байдаг гэж байна шүү дээ. Ингээд эцсийн бүлэгт ном ташаах ингийн байдаг гэж. Иргэд нөгөө гөлийн нэг гэдэг шиг яахгүй дээдгч. Чайнд гэдэг чинь тэр ингэж. Ланшир идлаа дагуун овжуусах толжи сарна жаржисэн байсан гэж. А мууд дурсан сэтгэл гэсэн үг да. Мууд дадсан сэтгэл гэж тэ. Буруу дадсан сэтгэлд хар аянда атгах гүйдэг шүү дээ. Буруу дадсан сэтгэлд өөрийн ирэхгүй бодогдох элдв атгах гэсэн үг. Толжи шамна гинт урган гарвас жаржисэн байсан гэж. Жар татгаа гэсэн утга. Татгаа гэдэг нь даруй тэр даруй яг дор бүрнэ гэсэн үг. Дор бүрнэ ойсон танд мэдээ. Каин ламду чанд үнэж өгөөч. А энэг болохоор дэмий сул гэсэн үг. Сул чөлөөтэй чан дүмэж гэж. А чөлөөтэй чан гэдэг нь унжуулах гэсэн утгатай үгдээс эргүүлдүүлэх гэсэн утгатай. Ер нь сул чөлөөтэй орхил бүгээр л гэсэн үг лээ. Сэмда талан гава гэж. А өдөрдох залхуя бэрхтээ сэтгэлийн морийг номгох харган хамгийн их юм яаж байна. Дангийн цадуу чөлвийн мэнзэн мэн Лагжин жимитач баргавчис яадаг ч өгөөс чэмдэг бичдэг сачу кэмбэн лагж таан гэдэг чинь. Дамнин гэдэг бол нөгөө юу шүү дээ. Тоотой нямдын хэмжээнд нь бүргэсэн нэр төдийнөөс төдийг бас аглаг гэсэн үг тийм. Тийм нэр төдий ч байхгүй. Нямбыг хийсэн нэр төдий ч байхгүй. Лагжин жимит гэж байна тийм. Таних хүүгээ гарын амлагыг дажуу гэж байна. Өөрөө ч мэдэхгүй юм ээ. Хүн дүрэн гэсэн адилхан засаад гайхуулна гэсэн баг гайхуулна гэж тийм үү яадаг ч байгаа гэдэг чинь энэ боогийн зам үлэр жимд бичдэг байх чинь өвлгийн эзнийг хуурдаг гэж сажиг гам боогч эдэний зам
үнэндээ бол хоол олж идэхин төлөөл хийдэг ажил бас хүн тустай гэдэг биш гэсэн байж байгаа. Ийм одоо бүдүүлэг явуул гэсэн намжид таа мэдэн эцэн нь одоо бат үгүй маа гэж. Огчд бэл донхон донтэй гэж. Санмарын хүртээд гэж юм уу? Огчд хүртээхийн зам үлээг өгч. Содор номын шигч багш тэр гэж. Дамбар энэ ч хансад мэдээж багш тэр бол бас шашин эрдэнд бол дорой гүйдэхгүй дээ гэж тийм үү? Ямбаа мэдээж хансад гэж. Сэл гэдэг бол ер нь цөв гэсэн үг шүү дээ. Цөв. Цөвгүй бол дээ гэж тийм үү? Самшин мева ин ши шийдэн цаа тэндэ чагны шийдэн гэж. Санаачлан өгүүлсэн гэсэн үг тийм үү? Мөний очир санаачлан засаж өгүүлсэн гэсэн утгатай мева гэдэг тийм үү? Мөний тул мэдл бэлэгтэй хүмүүс минь ээ тэндэ тэр мөрийг чагны шинд удаа руу гэж. Чагны гэдэг юм. Арчдаг хогд мэт орхиос цогтал байгч. Саабын гомны шамуутан батар гэж тийм үү? Авоосн шарааны дундаас гэж тийм үү? Товойсн шарааны дундаас мөөг гарах мэт гэж. Тийм үү? Шамуу гэж мөөг шиг тийм бат гарах мэт. Лаур жимийн 41 генет гарсан их 40 байхгүй юу даа гэж тийм үү? Юурээ ген гэж тийм байхгүй юу даа. Параапер тогчаа тогчаа гэж тийм үү? Юу гэж юм бэ? Бэлэг төлөг биш үзүүлэх үе хэдий тодруулж гэж хэлж байна. Бэлэг. Бэлэг төлөг гэж тийм. Бэлэг парапер гэж ер нь онгод буулгах гэдэг тестээр дагны бэлэг буулгах гэж парапер баа гэж хэлдэг шүү дээ. Бас онгод буулгах гэж ингээд чойжин бууж байгаа юм шиг тестээр. Тэгээд хүний ирээдүйн хойд өнгөн зүс юм хэлж өгдөг. Догчаа гэдэг нь одоо юу вэ шүү дээ? Төлөг дүндэн. Уулах нь хэдийгээр сайн тод боловч гэж тийм. Зам зүг бэлба гэдэг нь сорой шахаанд юу яахгүй гэж. Хуурдах үгүй бол мэрэгэн мөн гэж тийм. Намир мэн чээч юм хайлаа нь шинд үү. Бэвэн лахтал зам дээр яваны. Жаны ампра гэж тийм. Ампра бүксүүж үг шинд үү. Нёхчүү нимбис чүүд нүгнээс үг гэж. Их баг мэд мөрийн зэрэг дэрэнд ойрх мэтл гэж тийм. Найлаа нь нянгоо нянгоо гэдэг чинь ер нь огны толгой дэр тийм утгатай шүү дээ. Ер нь дэрэг байсаар л гэсэн үг дээ. Бэвэн лахтал зам дээр яваны гэж. Алгын шинэ жижигхэн дэвтэр дэдэд горьдох гэж байна тийм үү? Горьдох нь жаны ампер бүксө бүглэж өгш нь үү? Жаны гэдэг нь бол модон такси хийж байгаа тийм. Аяг такша өвөрийнхэн дээр бол сугаруугаа хийсээр атал тийм. Нёхчүү гэж. Болонгорт усыг алгын хонхороор нинба гэдэг чинь үүтэй алгын хонхороо. Чүүд нь жуа гэдэг нь утгах гэсэн үү тийм. Гүнээ цүн бүхнээ ажил гэж тийм үү? Үлэр жисмэр их сайхан бодмирийн зэрэг дэрэг байсаар л жижигхэн нэг тарний гарын авалга мөн тийм жижигхэн хөөцөлдөх юм бол чамаг үлэрж хэлэх юм бол яг л аяг тагшаар өөрчлөсөөр ээжиж болон ус бэлэн гортуулан гараараа утгаж явахтай адилхан гэсэн. Бүнжиг кэбүг сонон гажаагийн согрон тайцвалд ногчээ дагна юм. Йодоож өгчүр гашээ дунж үрцээ заажин гатаа гүн гисч явна гэсэн үг чинь. Бунжиг кэбүг гэж юм уу хүйлэн нүсгэх тийм ашиг хонжоо кэбүг сонон гэдэг нь бол амжиргаа тариа ургац тийм үү гачаа хэрэгслээ тийм үү согрон гачаагийн согрон гэдэг чинь одоо гэд хэрэгслэх юм одоо хураан нөөцлөх хөөсөлтөй нэгэн юм хэдийгээр тустай мэд харагдавч гэж тийм ногчээдэг гэж ногчээ гэдэг нь тустай гэсэн утгатай кэпэн гэж ашиг хонжоо ихтэй мэд болгож гэж тийм ашиг тус ихтэй юм чи өөрөж ёдооч өгч үүж байгаа бүхнээ гэсэн үг ёдооч гэдэг нь зүр гэж хайх гэсэн үг л дээ орхих гэсэн үг байгаа бүхнээ гашаа гэж ганцаар гэсэн үг чигбүү гэсэн утгатай ганцаараа домжуулцаа явах юмсаг заажин ураг сатан заши жингэл гэж хэлсэн утгатай юм шүү дээ ураг сатан ката гэж мэдлэгтэн бүм гэж өмөг өмөг түшигээр жавнасан хэдийг чадах аварч чадахгүй юу гэж тэгээ хүүлэн үсгэх ашиг хонжоо тэгэл арилжаа нэг юу гэдэг юм амьдрах бүх арга хэрэгсэл юм хурааж нөөцлөхтэй мэрэгэн байх нь хэдийгээр чухал хэрэгтэй юм боловч тэр их олсон юм а нэгэн цаг орход ганцаараа өгөл рүү явахын сатал гэсэн үг шүү дээ. Ураг савдын хичнээн чанга хату өмг төшиг болоод
бас чамайг аварч чадах гэж үдээ гэж өгөл мөнхсэй санагсан. Далдуу болж намба ямид бэ цээндэ жижин жээд урж өгөж. Үргэлжид одоо годж өгөж. Хоромдохоос биш намба ямид ба гэж. Нэмэгдэх нь октоос үгүй цээндэ гэж энэ нас бол ямар ч байсан жид ба гэж нөхчих нь нөхчин өнгөх болно гэсэн үг дээ. Жид нас гэдэг хадгалах болсон. Шинжин да дота намцэ чанд намдлэг чанд бис гэж нэ. Эрдлэгийн элч гэсэн пониа гэдэг үгний хуучин тамья тий. Дота намлв эзэн эрхэн болцоо үгүй очоод чамд бис багмит цайдэд үгэм яригсан гэж байна. А сэрэмж үг ангайн суухан загсгүй гэж байна тийм үү. Одоо прева гэдэг чинь бол нөгөө хөл гараан жигээд таван хөшөө болоод хэвтэн гэдэг шүү дээ. Тэрийг хэлж байгаа. Навцал дагис нандэ логдуу гэж байна. Навцал гэдэг нь хоол ундыг гэж байна. Хоол үнэс нугуудаа нандэ гэж чинь хахаж логдуу гэж генетэ тийм үү. Гүмбэр нэжүр гэж үхэхгүй шүү үхэхгүй. Үхэх эс болно хэмээх дэн гэж байна. Нутлуугаа хахацсан адилхан гэж. Ноожир шивэн шонраа дэн ба бис гэж байна. 100 жил зооглох тийм үү амьдрах ч юм уу. Амьдрах 100 жил амьдрын хэмээсэн бэлтгэлийг базааснаас хойтын авсыг бэлтгэв биш бэлтгэн базаа яваас базаахтай яагаад гэж хичээ сав гэдэг нь юм бол анхаарах гэсэн үг шүү дээ. Сова сов зүү кэнжин жайло гэж энэ ч гэж хуурамч худал хуурамч хүний хийлээ хэмээсэн эмэг цуутай ном гэж тийм үү. Жиян мечэн юунч үл мөнхөрдөг гэж тийм мечэн үргэлжлэн гэж байхгүй бодлаа тэр үед тасраад үлсэн гэсэн. Багшийн логотаа гэж. Бэр үхлийн дуу шуугаа адил гэж тийм үү. Нөгөө бэр авахд чинь нөгөө бэр нь худлаа үйлдэг гэж уулна. Төрхөндөө явах, юуруу явах. Хатамдаа ч хань дуртай байдаг. Гэтэ худлаа үйлдэг гэж тийм. Тэр нэг мөнхөд ойлгохгүй төвөөс хийж байгаа байлждаг гэж тэмдэг адилхан. Үгсэн хүнд нөгөө хятад хүмүүс мөнгө өгч хойноос нь ойлгуулдаг гэж тэ. Тэр бас гоорч ойлгуулдаг гэж тэмдэг адилхан. Багшийн нөгөө гэж. Намжэн намрын жидлүг арамдаг гэж. Маргааш нөгөө тэр үйлдэл гэсэн гэж. Амрын гэдэг чинь яг хоо юм ууж үсэн гэсэн тэ. Амрын гэж. Хэнэггүй байдал бол бас жидлүг гэж. Залхуурлын одоо арамдаа гэж нөхөр гэсэн үг тэ. Залхуурлын одоо түшиг болно гэсэн үг. Нэмрэг түшиг. Дандуйн дүйд нь нямлан ямаалаа гэж байна. Халуун хөдний цагтай зөвхцүүлсэн анхаарн авдаг ном чинь бол шим үгүй гэсэн үг. Ямаалаа гэж шим үгүй. Худал гурм гэсэн үг. Андур шайла арамдаа чунд байна гэж. Муу заяанд одохгүй та одох тийм үү. Нөхрийг гэж байна. Арамдыг арандаа гэдэг тестэй байна шүү дээ. Арандаа гэж байна. Нөхрийг чондод на дуудхыг зүйл гэж тий. Цэндэр шивэр тамгийн дүүдүүд гэж энэ насанд өглийн атхан атгуулсан хэлэнцээ нөхөл байгаа жингэрл жаа гэж. Хүзүү холбон гүйлснээр болохгүй гэж. Дингмалаа гэж хожим нутгаар. Зоо брил гэж тий. Хайныг шар өхри холбосон хайныг шар юунд янлаа гэж тий. Халилт унхын аюулыг өчүү хүмүүд дийч болтгоо сарах юм шиг л да. Хүний амьдрал гэдэг бол ерөөсөө амьдрах нас гэдэг нь цаг тутамд хоромжийн хас байсан нэмэлт төр нь ерөөс байхгүй. Тийм учраас энэ нас бол хизээ нэгэн цагтаа нөхч дуусах нь хангах харцаагүй. Эгэлгийн эзэн ч гэсэн хизээ ирэх нь болцоо байхгүй. Бас хүний нас нь 100-ийн бүлбөө гэж байна шүү дээ. Тийм учраас ерөөсөө сэрэмжгүйгээр хөл гараад жийл суух ерөөсөө зөксгүй гэсэн юм л да. Тэгээд юу гарч тийм үү хоол хүнстэй хахаад гинтэр өөхгүй ч гэсэн баталгаа байхгүй батал тийм 100 жил амьдрна гэж чи бэлтгэл ямаа базааж сууснаас харин ч авсаван бэлдээд байж юм тэр нь үлжийтэй гэсэн үг шүү дээ. Тэгэхдээ бол яг үүхээр худал хормын хүний хийсэн бүтээсэн гэж хэлдэг хуурамч нам бол хизээч батгүй байдаг. Тэр нь яг л бэр үгжийн дуутай адилхан гэж. Маргааш нэг өдөр болё гэж хааш тавиад тавьдагч нь бол яг үүндээ залхуурлын нэг хэлбэр гэсэн үг лээ. Тэрэнд нөхөлж байгаа найз гэсэн үг болно. Тэгэхээр хүйтэн халуунтай зохицуулдаг ном гэдэг чинь бол ямар ч шин байхгүй гэсэн. Халуун ч гэсэн хүйтэн ч гэсэн хизээж цаг
юутайгаа зөгцөн ч тийм ингэж номыг үлдэстэй байдаг болохоос шээ. А тийм учраас муу зэнт тийм байдаг гэж. Тийм учраас тэгээд бол муу зэнт явахтаа найз хэрэгтэй гэж үсэх юм бол энэ насанд аний амьдралд атгуулцсан бүхлийн атгуул гэж хэлдэг. Бүхлийн атгуунд нөгөө зүг атгуулчих дээр юу яадаг гэдэг юм бэ? Салгаж авчаад хөвгч тэр шиг тийм нөхөр найз нөхөртэйгөө хүзүү холбоод явж болно. Хэрэгцээ мууцын одыг олох найз хэрэгтэй бол тийм үнтэй найзлаар гэж байна шүү. Тэгвэл тэглээгээд чиний хойд насанд юу болох үлгэр шилэх юм бол шар үхрийг холбоод нэг нь одоо харилцаа зүрх нөгөө нь унахтай адилхан хоёул гэмтхийг санах гэж байна шүү.